Өвсгөл аймгийн жил улсын төсвийн 60 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар бүтээн байгуулалтын ажил хийхээр төлөвлөсөн. Худалдан авах ажиллагааны явц 80 гаруй хувьтай үргэлжилж байна. Орон нутгийн удирдлагууд иргэдийн самтыг үнслээд хөрөнгө оруулалт хийх чиглэл бас анхаарсан байна. Тухайлбал аймгийн болоод мөн хөдөөгийн зарим сумын замын ажлыг эрчимжүүлэх нь. Аялал жуулчлалын хөгжлийн төв Өвсгөл аймагт шин суурьшлийн бүс нэмэгдэж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалтаас гадна орон нутгийн төсвийн 6.9 тэрбум төгрөгийн дэд бүтцийн ажил хийхээр төлөвлөжээ. Аймагт төсөвтөө тодтгол хийснээр зарим төлөвлөсөн ажил санхүүжилт болох эрсдэлтэйч бүтээн байгуулалтын гол гол ажлуудаа хугацаанд нь хийж гүйцэтгэх чиглэлд анхаарч байгааг ярьлаа. Хөдөлтэй ажиллагаа бол нэг айг аймгийн тухайд бол 83 орчим хөвтэй хэмжиж байгаа гэсэн мэдээлэл байгаа. Аймаг доторх авто замын одоо засвар шинжилгээний ажлууд нэлээд орж ирдэг. Амун цахилгааны шугам одоо шинэ ороолол шинэ ороолын шинэ бүсэд одоо цахилгааны шугам татах мэт ийм томоохон төсөвтэй ажлууд голч нэлийн явж байгаа. Орон нутгийн иргэдийн саналд тулгуурлан хөрөнгө оруулалтаар ямар ажил хийх вэ гэдгээ шийднэ. Тухайлбал цагаан улсын хөрсний цэвдэгтэй бүсэд байршдаг үүнээс болж сумын иргэд дулааны улиралд машина шаврт суулгах тохиолдол нэмэгджээ. Маа сумчийн зам ер нь жоохон өндөрлөлттэй шүү дээ. Ер нь шавар ус ихтэй. Тэгээд тоош орох их усдаг замын асуудал ер нь өндөр байсан. Намхтай байна, намхтай байна. Асуудал ялгана л ус. Бодом бодом болвол. Устал энэ дээ. Бороотос ороод ахиад нэмрэхгүй. Энэ голны айлууд бол одоо ингээд тэр чигээрээ ус уурстай зам бол. Иргэдийн саналд тулгуурлан сумын төв хатуучилт автозам тавина. Нэг тэрбум 97 сая төгрөгийн бүсийн санхүүжилтээр намаг шавар бүхий ийн замыг хатуу хүчлэлтэй болгохоор бүтээн байгуулалтын ажлыг эхлүүллээ. Зураг зөвшөөрлийн шатанд явж байна. А ер нь бол маш хүнд нөхцөлтэй газар. Хангаа газрын айгуу цэвдэг өрштөө. Одоо нэг 20 сая тухайл хөрсний ус гарч ирж байгаа байхгүй. Энэ хөрсийг солино. Дандаа тийм хатан юугаар одоо 70 га ээж чанартай юм даа. Төлөвлснөр бол 3 сар явцсан дуусхан. Нэг ойролцоогоор 60-аас 70 хүн ажиллах. Бүтээн байгуулалтын ажлыг дагаад одоо олон ажлын байр гардаг. Тэгэхээр одоо сум орон нутгад маань одоо ажлын байр нэмэгдэн, одоо ажиллах хүч нэмэгдэн. Залуучууд бас ажилтаа болж, улс орны сумын хөгжлөлт давуу тал гарах хэрэгтэй. Бетонн зам, дээр нь явгооны зам, нөгөө байгууллагын хамтар хийгдэх юм аа. Зундаа болохоор сум дотор одоо ингэ шавартаа суугаад байдаг. Тэгээ ийм амбаргүй байдаг төсөл дээр учраас энэ авто замын асуудлыг шийдэх чиг хүчээ гэсэн одоо иргэдийнхээ хүсэлтийн дагуу энэ улсын төсөв суугаад 1.1 км автосан одоо энэ онд баригдаж дуусна. Зун намрын улиралд иргэд тээврийн хэрэглээ шаварч суулгаж зээд хөрөнгөөрө хохирох эрсдэл байсан бол энэ жилээс хүндрэл арилах юм байна.